Эчи энэ хүүхэндээ энэ ертөнцид ирсэн баяр өдрийн мэндийг хүргье гэсэн үрсийг нь хүндэтгэл бэлэг мэндчилгээ. Замын үдээс Зулбадрахын гэр бүлээс мөн холын Чех улсад байгаа Алтан гэрлийн гэр бүлээс гэсэн эрхэмлэл ээжидэн энэ ертөнцид ирсэн баяр өдөр төрсөн өдрийн баярыг минь төргье гэсэн хүндэтгэл илгээснийг зориулан уламжлахаар залгаж байна. Байна уу? Байна сайн байна уу? Сайн байна. Сайн энэ сайхан үдшийн мэндийг хүргэе. Энэ хүүхэн эгч мөн үү? Аа мөн байна. За та сайхан хаварчиж байна уу? Оо сайхан хаварч байна. Сайхан хаварч байна. Сайхан. За юуны өмнө өнөөдрийн энэ онцгой сайхан өдрөөр орчлон горвод мэндэлсэн онцгой сайхан баяр хорвоо ертөнцид ирсэн хосгүй дүүрэн өдөр төрсөн өдрийн төгс төгөлдргал халуун баярын мэндийг таньдан хүргье. Оо за баярлалаа. За гэнтийн бэлэг сэтгэлийн цацал утастай мэндчилгээнээс тантай холбогдож байна. Хаанаас хинээс илгээсэн болов уу гэж бодож байна. Танд таамаглаж байгаа хүн байна уу? Одоо хол байдаг хүүхдүүдээс л юм болоо гэж бодож штеп. Тэгж ойлгож байна уу? За, ээжигийн бид их тэнгэр гэж мэхийнэм. Ээжигийн бид их дэлхий гэж мөргөнөм. Ээжигийн би эх наран гэж дулаацнам. Ээжигийн бид эрх саран гэж эрхэлнэм. Ээжигийн бид үнэт эрдэнэ гэж дээдэлнэм. Ээжигийн бид үнэн хайр гэж биширнэм. Эрхэмсэг сайхан ээжидэн дүүнер таан энгүй ихээр дэндүү ихээр хайртай юм шүү. Эрхэмсэг энхэн амьдралын минь эрхэмлэл таньда энэ хорвоод ирсэн баяр өдөр төрсөн өдрийн баярын мэндийг хүргье. Эрүүл энх саруул сайхан инх явж мөнгө жаргаж та урт насалж удаан жаргаарай. Танд төрсөн өдрийн төгс өдрөг халуун баярын мэндийг хүргье. Уурлуулж гомдоож байсан бол уучлж өршөө. Танд дахин дахин урт нас удаан жаргалыг өрөөе. Таныгаа хүндэтгсэн замын үүдээс, зул бадрахын гэр бүлээс, холын Чех улсад суугаа алтан гэрлийн гэр бүлүүдээс гэсэн хүндэтгэл бэлэг ирсэн байна. Оо за за баярлалаа минь. За тэгээд эрэл торгон мөч маань дурсамжуулаад бичлэг болон хадгалагдсан үлдэж байгаа эрхэм сайхан холын Чех улсад байгаа үр алтан гэрэл болон дөөний хэн гэр бүлд замын үдэд суугаа зул бадрах болон дөөний гэр бүлийнхэн зориулж хэлэх сэтгэлийн нүгийг эрнэл мөчөд сонсъё. За хүүхдүүдтэй баярлалаа. За хүүхдүүдэд аз жаргал эрүүл энх сайн сайхан өгсөе. Ажил төрлөө сайн хийгээд ажил төрлөө сайн хийгээрэй. Миний өхөр ээж нь бүгд нь хайртай шүү. Ээж их хандах шүү хүүхдүүдэд. За за тэгээд ижидээ нэгэн сайхан дуу хүндэтгэн зориулсан байна. Энэ сайхан амьдралын эрхэм сайхан бүхэн ижид минь болон эрхэмсэг сайхан одоо дүүнерт минь ирж байх болтугай эрхэм сайхан хорвоогийн дэлгэр бүхнийг л та нартаа эрхэмлэн хүндэтгэн байж хүсье гэж эрхэмсэг ухаалаг өрийнх нь эрхэм сайхан хүндэтгэл нэгэн сайхан дуун заслыг зориулжээ. Та утсаа салгалгүйгээр уран бүтээлээ хүлээн аван шимтэн сонсоорой. Ичиген би үлэмж мэрэгэн гэж сонсном. Ичиген бид үлгэрийн дагна гэж эрхэмлэнэм. Ичиген бид гэрмэн гэж яарнам. Ичиген бид гэгэмэн гэж тэмүүлнэм. Ичиген бид этгэлмэн гэж зүтгэнэм. Ичиген бид засал мэн гэж загнуулнам. Илбэрэлтэйхэн ичидэн хайртай та хансан гэр өрслөнгийн хамаг л сайхныг өрөөе. Бүрийн үдшээр цочих видэгээ Үэн дугаар аргацсан ичимэн Өгдөөний жаварт дарчих видэгээ Үргэлж хайраа дэвссэн ичимэн. Ээжигээ бид хорвоод ганцхан гэж хайрлана. Ээжигээ бид ховорхон учрал гэж хүндэлнэ. Ээжигээ бид холсгүй буянтан гэж бахадна. Ээжигээ бид холдошгүй сах ууз гэж талархна. Ээжигээ бид ачиж хэдтэн гэж шагшна. Ээжигээ бид арга ухаантан гэж зөвлөнө. Ээжигээ бид авралч хүтэн гэж зөвсөлнө. Ээжигээ бид амьд бурхан гэж залбирна. Алтан дэлхийд ирсэн баяр өдрийн минь төргий. Дандаа сайн яваарай өрмөлгээ. Дахин дахин залбирдаг ичимээ. Хүний сайнтай нөхөрлөж яваарай гэд хүсэлээ дэвсэн ерөөдөг ичимээ. Цагаан сэтгэлийн сүйтэй хувингтэн зэрэгхгүй юмсан гээ хичээх хэмээжээ. Мандах наранд сүсэлсэн залбирлыг тань мартахгүй юмсан гээ хичээх хэмээжээ. Хайртай шүү ээжээ. За энэ ертөнцийн дэлгэр сайхан бүхнийг дээлэн танд болон таны гэр бүл өрөө хөвгтөд хүсье. Дурсамж дүүрэн сайхан баярлаарай. Баяртай. Аа баярлалаа. За сэтгэлийн сайхан бидгийг эрхэмлэн ижид эмэлаасан холын хол суугаа эрхэм сайхан өрийнх нь гэр бүл эрхэм сайхан замын үдэд суугаа өрсгийнх нь гэр бүл дандаа одоо бусдад хайр түгээж ядаг эрхэмсэг өрсөд нь энэ ертөнцийн дэлгэр дэгш дүүрэн дардан сайхан жаргал бүхнийг дээдлэн өрөөнхөсье. Эрвэлэн сарвал сайхан инх явж мөнгө жаргацгаагаарай.